сайн байцгаана уу гэх юм дээр үзэж чинь. Та бүхэнд их хурдан юмдаг. Дөөлэн хин. Дөөлэн хин тэр. Үгүй юу юу. Асуутрисээ. Дөөлэн хин тэр хин балин нэвтэр биний хөдлөхгүй гэж. Шууд айчих юм байна. Энэ удаагийн дуулийн гинтэргийн нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Өнгөрсөн нэвтрүүлгээр та бүхэнд гинт итгэхийн осрын тухай бүтэж байсан бол энэ удаагийн гинтэргийн нэвтрүүлгээр 1970-80 оны үед гарч байсан. Сахар нөмөрхтний хэрхийг хөрөхөд бэлэн болоод байна. Энэ бол эцэнтэй гинт хэрхэг. Сандаг, сурма, тонтог курвийг үйдэж байсан хэрэг. 1970-80 оны үед амьдарч байсан охид бүсгүйчүүдийг уран итгээд хэрхэн эргүүлж хамгаалдаг байсан нь айцнаас харамсалгүй. Хау харамху! Тэгтэл хав харахуудстай эмэгтэй хүн. Тэгэл тэр эмэгтэй үнийг хөлд нь харагдахгүй мөртлөө шасуулан дүнхний чимээ. Шат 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 шат. Биш штэ чи. Пар пар пар. Чи айн шигтэйгээр хөл. Ток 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 ток. Ямар эмэгтэй би. Хөөй нэг нь ашаа айлда. Ямар эмэгтэй би юу. Тэгтэл Би нэг сургуульд орж чадна.
Гэхдээ чиний над гурван дахь бүгд цөмхөнд тэгээ тогшилч сатаа болон тэрийг нааш наваа. Тэгээ бүгд харин чи юу яа? Энэ эмэг зүйлс мөртэй авахгүй мө бас сайн штэ. Эмгийн та хоёр аваа. Охид өсгөлчүүдийн энэ аймхай гинэн даруухан эдгэнхийн зангийн гурван этгээд ийхүү ашигтай байж. Тэр гурав зөвхөн өөрийнхөө ариан болон өөрсдийн байрны гинт үйлдэл хийдэг байсаа энийг хүлээгээ тэлж Улаанбаатар хотын төв рүү оруулж ирсэн байдаг. Улаанбаатар хот дөрвөн арианаар тэнд ч гурван цагаан өмөрхтэй энд ч гурван цагаан өмөрхтэй тэнд дээр энд тэндгүй охид өсгөлчүүдтэй дамжин ам тэмцэн шууяраа тархчээ. Нэгдэх хүмүүс яан зэнтэр ярьдаг юм. Сүнс байдаг байдаггүй тухай бас ярьдаг. Би ч гэсэн энд итгэдэг үү. Тэгтээ 1970-80 оны үед амьдарчсэн гурван цагаан өмөртөндөө таарсан гэх нэгэн бүсгүй яриаг та бүхэнд хүргэе. Тэр өдөр би сүлжээний уулгарт ажилладаг сүүний найзаасаа аваац дээрээс үгийг нь зурд бүрүүлсэн баггүй юу. Тэгээ тэр мөнгө аваад байдны кабинет орчныг баяжтай цай уучаад тэндээсээ гараад хөдөлмөр кино театрт төмөрөө найзтайгаа кино үзэхдээс юм. Тэгээд төмөрөө найзгаа хүлээх зураа би 60 мөнгөний маруч аавч дээр зогсож ирсэн чинь нөгөө гурван сүнстэй чи би яг таарсан. Ёстой амир өдөр нам өдөө гурван сүнсээсэн. Тэгээд айгүй амир миний хамаг юм дээрмдээ тэр бүдүү сүнс нь өнөө өшин сүнс заяа. Миний эдчихсэн маручны хүлээх дээрмдсэн. Үл бүч хүчээ амжилт маруч долоогод байгаа юм чинь. Харин тэр өдөр сүнс нь ёстой сайхан сэтгэлтэй сүнс байсаа нөгөө бүдүүнийг байлаа ядаж маруучгийн үлдээлтэй гэж загнаадсан баггүй. Би өдөр сүнс маш их баярлаж байгаа. Харин тэр намхан дурагаас сүнс нь миний гараас ингээд барьсан чинь урд оронд илдүү болж бүчгэд орохтой нэг залуутай бүчилсэн. Тэр залууг яталтаа амар айдлын сонгоцсон. Дээр нь намаа бүр найзсан 100 төгрөг зээсний хүртэл мэдчихсэн. Ёстой харин үнэхээр сүнс гэж байдаг юм билээ манайхаа. Тийм ээ. Энэ бас бүсгүй ярианд элдв орчны кино театрын бүжиг гэдэг яриа байсан. Унгаа чинь арга нарийнсад цагдаагийн арга давхар нарийнсад гэсэн яриа байдаг. Энэ гурван гимнэтлэдийн үйлдлийг цагдан сэргийлхийх нүд алгасахын ажиглаж байсан. Элдв орчны кино театрын бүжигэн дээрээс гурван этгээд дараа дараагийнхаа өгүүлшиг сугаж авдаг байж. Энэ оройны бүжигэн дээр цагдан сэргийлхийн ажил Тошу оруулсан байна. Цагдаагийн ажилтан зориглог цол цаяа нэрээр бүжгэн оруулахаар зэгсэн байсан. Одоо ингээд элдв очны кино театрын бүжгэн рүү хамтдаа орцгоё! Сонирхож ивэл манайхаа явахгүй. Тэгээд та ямар гоё юм бэ? Хүүе, манай хоёр найз охин орчин ягтын буулсныг уусан. Төсөөлж тэмдэглэж байгаа. Бүгдээ тийш хамт явах уу? Яваа! Сэргээгийн ажилтан зориглоо ажиллаад сайн үйлчлэж өрн этгээдийг 40,000-ийн буулсны банцтай байрнд авууж ирсэн. Тэнд цагдаагийн ажилтан гунаж, цагдаагийн ажилтан бандхуу нар эмхтэй болон хүлээж байсныг уран итгэж мэдээгүй юм. Хот хав харах уу? Тасгар хувцтай эмхтэй.
Эндэр ил бүр энийгээ дунда. Аимшиг мэлж ах чи чи бидний хинэттэй зөө. Тэгэл тэр эмэгтэй час улаан төвхөлний чимээ. Ток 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 ток. Ямар амир юм бэ? Амир амир. Ой! Улаан төвхөл шүү дээ дэнэ. Янцэг ороог юм да. Ой! Одоо хаа гардаа шууд айн юм. Яц. Хот бас л хав харахгүй. Би юу ганцхан. Хийж байгаа хүмүүсийг багалцуутаа яваад байна. Амир. Ой, ийгүү харгаар яваад ийж тань нэ. Нисчигээ хаадагийн шахаа. Уй, ана яаша? Ясаа. На түүхнийш түүхний юм тань би. Чи зэм юм бид үгүй байд ийж тань. Бүх. Чи бач. Ой, чи юу шүү? Сорма алдаа шууд буурал үсэ. Буурал үсэ шууд ая. Яа гэсэн бүх буурал үсэ. Энэ стайл чи. Хот дахиад харах уу? Дахиад нөгөөний хар хоцтой юм. Чи амаа жимэж чадахгүй яг энэ ч юм шаардаад байна. Тэгээд тэр эмэгтэй толгойн өрнөөс харагдахгүй мөрдөө хажуудалтай бүгд дурлаас дагаж яваад байдаг аахгүй. Тэгээд хүмүүсийн нүрэндээ наалтал камерагоос тэгээд талтдаг аахгүй да. Ой манахаа хачи. Ий гадагжин ой шинэ юм уу гадагэн. Муу яагаад гэвэл наа түүхнүүд чи түгэн том. Чи бүгд өсдөө. Өсдөө сүсдөө чахгүй юм шүү. Хүмүүс айдаа тав чи. Их дураа. Өчмөртэй буусны ганцтай байна. Өчм. Насли. Юу яриж байгаа юм бэ? Өчмөртэй буусны ганцтай уран удаа буу тас хийснээр нэг гэм тэрэг өндөрлсөн гэдэг. Сандагийн сурма хоёр нь ертөнцийн жамаар бухны одонд одож харин дурхай дондог нь одоо 69 насыг зовлож хэм клубын Ахин сатанд дэчийсэн чулуу дарга гэдэг мэдээлэл байдаг. Би хараахан тэнд ярилцсан ач хэмжээгүй. Гэхдээ лам дээр очиж ах үзүүлэхээр тэгдэг шттэ. Таны сүнс зүүн өнтөг дээр эсвэл баруун өнтөг дээр баруун мөрөн дээр зүүн зүүн баруун зүүн шэлт батай юм. Йоо сэтгэл тагаад гэрөө нэг юм зүгчээж байгаа юм шиг. Бодол нь яа. Тэгээ баруун итгэдэггүй дөө. Заа за ингээд энэ удаагийн дуулан хэмтэйг нэвтрүүлэг энд бүрээд өндөрлөлөө. Дараагийн нэвтрүүлэг бол Самарас ханда гарна. Дараагийн нэвтрүүлэг бол Баяртай.